За сайн байна сонсогчдоо. Ингээд Finance Talk podcast-ны маань 4 дахь дугаар та бүхэндээ хүрэх гэж байна. 3 дугаар дугаараар маань бол 8 маань би дан подкаста өдөртөө явуулсан байгаа. Америкийн нэгдсэн улсын орон сууцны зах зээл болон түүний зээл моргижны талаар дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэндээ өгсөн байна. Өнөөдрийн дугаараар бол би та бүхэндээ хувьцаа авахд яг ямар түн шинжилгээнүүдийг хийх ёстой юм бэ? Тухайн компани талаар юуг олж мэдсэн байх ёстой юм бэ гэдгийг бол маш энгийнээр тайлбарлаж өгнө. Тэгээд мөн яг хувьцааныхаа судалгааг хийгээд, түн шинжилгээ хийгээд интернетээр цахим орчинд мэдээлэл авч байхад бол бүх мэдээлэл маань бол англи хэл дээр байгаа. Ялангуяа одоо энэ Америкийн компаниудын. Тэгэхээр тэр англи хэл дээр байгаа үг хэллэгнүүд нь бас юу гэсэн үг юм бэ гэдгийг нь зах зухаасан ч болов би монгол руу бас орчуулж та бүхэндээ тайлбарлаж өгөх болно. 8 бит 2 энэ подкастныхаа 2 дахь дугаараар та бүхэнд платформуудын талаар ярьж өгч исэн. Хувьцааны арилжааны платформуудын талаар. Тэгээд миний яг өөрөө хэрэгэлдэг платформ маань бол E-Trade гэдээ байгаа. E-Trade-ийн сүүлд гарсан Options House бол үнэхээр их өргөн дэлгэр мэдээлэлтэй. Тэгээд одоо чартууд болон сүүлийн үеийн мэдээллүүдийг бүгдийг нэг платформн дээр яг нэг цонхон дээр ингээд компактлсан байдгаараа бол надад айгүй ашигтай байдаг. Гэхдээ зөндөө олон хөрөнгө оруулагч нар маань бол доор хаяж хоёр платформыг хоёр софтвер ч юм уу ашиглаж дүн шинжилгээгээ хийж харьцуулалт хийж аль нь арай real time мэдээллүүдийг цуглуулж гаргаж ийн гэдгийг нь бас хооронд нь харьцуулж агаад эсвэл одоо аль платформн дээр нь ямар мэдээлэл нь дутмаг байна, алинд нь орсон байна гэж харьцуулж иж бас худалдаа авалтаа хийдэг. За тэгээд ер нь бол яг энэ хөрөнгийн зах зээлийн энэ арилжаа, хувьцааны арилжаанд оролцъё гэд яг бэлэн болсон хүмүүс маань бол хамгийн түрүүний очирт ямар хувьцаа авахаа тодорхойлоод ямар салбарын секторын хувьцааг авах вэ? Портфолиогоо яаж бүрдүүлэх вэ гэдгээ маш сайн тодорхойлох ёстой. Тэрнийхээ үндсэн дээр компаниудаа сонгоно. Компаниудаа сонгохдоо одоо жишээлхэд consumer staples юм уу, beverage industry-аас жишээ авъя л да. Зөвхөн Coca-Cola гэж сонгох биш. Заавал компетитортай нь харьцуулж үзэх ёстой. За Coca-Cola-г судалж байгаа бол Pepsi-г бас судлах ёстой гэсэн үг болж таарах нь. Тэгээд энэ судалгаагаа өөрсдөө бие даан хувьцаагаа авахаасаа маш олон хоногийн өмнө дүн шинжилгээ хийж бид нар өөрийнхөө мөнгийг зөв хувьцаанд хөрөнгө оруулалт хийж тодорхой хэмжээний ашгийг хүртэх боломжтой болно гэсэн үг. Энэхүү дүн шинжилгээ нь хоёр төрлийн байдаг. Fundamental analysis буюу суур дүн шинжилгээ, technical analysis буюу техникийн дүн шинжилгээ гэсэн хоёр хэсгээс бүрддэг байгаа. За мэдээж fundamental analysis буюу суур дүн шинжилгээ нь бол үндсэн эдийн засгаа судлана, тухайн салбараа судлана, санхүүгийн орчныг нь судлана, тэгээд тухайн компани бас менежмент нь хэрхэн явагддаг вэ гэсэн мэдээллүүдийг бас судалж үзэх байгаа. За тэгээ ерөнхий эдийн засгийн дүн шинжилгээ хийн гэдэг маань өөрөө бол одоо нийт зах зээлээ судалж үзнэ гэсэн үг. Худалдаа авах чадвар нь ямар түвшинд байна? Ямар бизнесүүд нь илүү амжилттай яваад байна? Жишээлхэд recession-ы үеэр ч юм уу те одоо эдийн засгийн хямралтай үед бол consumer staples буюу уран хэрэглээний бараа бүтээгдэхүүнүүд хүмүүсийн зайлшгүй хэрэгтэй бараа бүтээгдэхүүнүүд учраас тэр бизнесүүдэд бол нэг том хүчин зүйл нөлөө үзүүлдэггүй. Тэгэхэд яг эдийн засгийн хямралтай болоод ирэхэд бол машин тэгээд үнд бараа бүтээгдэхүүн болох luxury goods тэгээ мөн орон сууцны зах зээлд бол хүндрэл учир. Тэгэхээр яг эдийн засгийн ямар үе шатандаа явсан бэ? Тэгээд яг тэр үе шатнаас нь шалтгаалаад ямар бизнесүүд илүү амжилттай байгаа гэдгийг бол маш сайн нарийн судалж үзэх хэрэгтэй. Хэрвээ Америкийн хувьцаа авах гэж байгаа бол Америкийнх нь өөрийнх нь зах зээлийг судлана. Тэгээд дээрэс нь одоо сүүлийн үед Америк Хятадын хоорондын trade negotiation маань бас эргэлзээтэй байгаа. Тэгэхээр Америк Хятадаас илүү их raw material түүхийд бараа бүтээгдэхүүнээ авдаг. Хятадын зах зээл дээр суурилсан тийм Америкийн компани байх юм бол зөвхөн Америкийнх нь эдийн засгийг судлаад зогсох биш. Америк Хятадын хоорондын харилцааг нь цаашдын чиг хандлагыг нь бас сайн судалж ээж
тухайн стокийн үнэлгээг хийх ёстой. Одоо нэг жишээ аваад ярихад бол Америкт Toyota машин маш өндөр үнэлгээтэй, чанартай, мөн боломжийн үнэтэй гэдгээрээ бас хүмүүс маш хэрэгэлдэг. Тэгээд ер нь бол энэ машины зах зээл маань сүүлийн үед унаад байгаа. Тэгсэн мөртлөө одоо Tesla буюу цахилгаан машин маань бол 2-3 жилийн хүлээлттэй хүмүүс очрлоод авах гэдэг. Тэгэхээр яг одоо хүмүүсийн маань бас сэтгэл зүй аль чиглэл рүүгээ илүү байна вэ? Одоо Америкийн 30 Ford Chevy гэх том тэр машинуудыг сонирхохоо болоод илүү цахилгаан байгаль орчин дээлтэй эсвэл аюулгүй маш чанартай машинуудыг сонгоод байна гэдгийг нь бас олж харах хэрэгтэй. Тэгээ энэс болоод бол одоо манай Америкт бол одоо сая Chevy GM маань бол одоо 15 планта хаана бид нар одоо үйлдвэрлэлээ зогсооно. Зарим машин болох одоо Chevrolet Impala гэдэг машины бол бүр одоо үйлдвэрлэлийг зогсооно гэсэн. Энэ нь бол мэдээж цаашлаад маш олон ажлын байр алдагдах. Нийтдээ 54,000 ажлын байрыг одоо үгүй хийх тийм шийдвэрийг ер нь цаашдын шийдвэрийг бол GM гаргасан. Тэгээд энэтэй бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп маш том эсрэг үзэж одоо та нарыг эдийн засгийн хүчир үед бид нар улсаас дэмжлэг үзүүлж исэн. Тийм учраас та нар бас одоо яг энэ эдийн засгийн эцэгтэй үед нь энэ олон ажилтныг ажлын байргуу болгоод энэ үйлдвэрлэлээ зогсоож болохгүй гэд айгүй том эсрэг одоо мэдүүлэг хийж исэн. Гэх мэтчлэн бид нар одоо эдийн засгийнхаа ерөнхий төлөв байдлыг судлаад за одоо эдийн засаг хөгжиж явах юм бол мэдээж хүмүүс мөнгөө илүү одоо тансаг бараа бүтээгдэхүүн зарцуулна. Тэгээ сүүлийн үед бол одоо millennials ялангуяа Америкийн нэгдсэн улсад бол millennials-ийн сэтгэл зүй, millennials-ыг ойлгох хэрэгтэй байна гэд маш том судалгаанууд явагдаад байгаа. Тэгэхээр энэ millennials юу илүү аваад байна уу? Одоо жишээлбэл ride sharing дуртай үедээ утсан дээрээсээ аппликейшн нээгээд таксигаа дуудчихдаг, хоолоо дуудчихдаг, үйлчилгээгээ авчдаг ийм ease of access буюу одоо хэрэглэхэд хялбар бараа бүтээгдэхүүн рүү илүү төлхөө millennials маань анхаарлаа хандуулж тэр бараа бүтээгдэхүүн илүү амжилттай явж байгаа. Тэгэхээр яг энэ мэтчлэн overall economy буюу ерөнхий эдийн засгаа судалж үзэх нь байна. Үүний дараагаар бол industry condition. За ерөнхий эдийн засгаа судлаад үзчихлээ. За одоо жишээлхэд эдийн засаг жоохон хумигдмал байдал руу шилжиж байгаа юм байна. Тэгэхээр luxury goods буюу одоо тасаг хэрэглээний бараа бүтээгдэхүүнийг бид нар авах ёсгүй юм байна. Тийм бараа бүтээгдэхүүний хувьцааг авах ёсгүй юм байна. За тэгвэл consumer staples буюу эсвэл electricity одоо хүний яг өргөн хэрэглээний байнгын авах зайлшгүй шаардлагатай бараа бүтээгдэхүүний салбар руу орё гэд тэгээд индустригаа судалж эхэлнэ гэсэн үг. Яг одоо салбараа сонгоцсон дотроо жишээлхэд consumer staples юм уу beverage industry руу орё гэж бодож байгаа бол одоо манай Монголд би яг beverage industry-гаар жишээ аваад байна уу гэхээр сүүлийн үед апо бас нэлээд hot topic болоод байгаа Монголд. Тэгээ би бас энд Coca-Cola дээр судалгаа хийж үзсэн л дээ. Тэгээд тэрэн дээрээ үндэслээд ер нь beverage industry гэж жишээ аваад байгаа шүү. Манайхан ямар ч сектор байж болно. Та тийм ээ өөрсдийн одоо сонгосон сектор дотроо судалгаагаа маш нарийн хийхийг л одоо чухалчж үзэх хэрэгтэй. За тэгээ beverage industry дотроо гэхэд би хичнээн надад Coca-Cola-гийн бүтээгдэхүүн нь яг Coke original Coke бүтээгдэхүүн нь эрүүл мэндэд муугаар нөлөөлдөг одоо тийм нөгөө addictive буюу одоо нөгөө донтох магадaltaй энэ төр гээд сөрөг мэдээллүүд байдаг ч гэсэн ингээд зах зээлийг хараад тахаар Coke бол маш их хэрэглэгддэг. Ялангуяа Америкт бол маш их хэрэглэгддэг. Одоо энэ Coke-ндөө бол хүмүүс бүр аюу dependent болсон. Жишээлхэд маш хамааралтай болсон тийм хүмүүс зөндөө байдаг. Тэгэхээр Coca-Cola-г судалж үзэж байгаа. Тэгээ би Coca-Cola-г судалж үзэж байгаа бол би заавал бас Pepsi судалж үзэх ёстой. Энэ хоёр компани юугаараа ялгаатай юм? Юугаараа ижил төстэй юм? Тэгээд сток нь сүүлийн үед аль чиглэл рүүгээ явж гин гэдгийг бас илүү харж анхаарах хэрэгтэй болно. За тэгээд industry condition одоо салбарынхаа нөхцөл байдлыг судлаад үзсний дараа бол financial condition-ыг судалж үзэх ёстой. Санхүүгийн нөхцөл байдал нь яг ямар байгаа юм бэ? За би industry condition-аа судлаад за Coca-Cola-г би илүү их сонирхож байна гэд үзэх юм бол Pepsi ч байсан болно. Аль нэгийг сонирхож байна гэд ингэ үзэх юм бол санхүүгийнх нь тухайн компани өөрийнх нь санхүүгийнх нь мэдээллийг харах ёстой.
Санхүүгийн мэдээлэл маань бол Америкт бүх компаниуд IPO гаргасан. Одоо хувьцаатай бүх компаниуд маань бол SEC буюу Securities and Exchange Commission мэдээлэлээ жил болгон өгч идэг. Тэр Securities and Exchange Commission-ы хууль дүрм журмыг дагаж мөрдөж явах хэрэгтэй байдаг. Тэгэхээр одоо яг financial condition-ыг судлаад тухайн компанийн санхүүгийн мэдээллийг бол SEC.org гэсэн Securities and Exchange Commission-ы вебсайтнаас авч болно. Ихэнх financial information маань санхүүгийн мэдээлэл маань бол орно 10Q, 10K хоёр дээрээ бүгд дэлгэрэнгүй байж идэг бүх задаргаатайгаа. Тэгээд 10Q гэдэг маань болохоор ерөнхийдөө quarterly өгдөг санхүүгийн мэдээлэл, лалдаа нэг өгнө гэсэн үг. 10K нь бол илүү comprehensive. Тэгээд жилдээ нэг SEC-д өгдөг энэ компанийн санхүүгийн мэдээлэл нь байна. Тэгэхээр энэ хоёр мэдээллийг интернетээр олж аваад open to public байдаг. Ягаад тэгэхээр мэдээж нөгөө хувьцаа гаргасан компани чинь public компани учраас open to public бүх мэдээлэл нь одоо орлого, зарлага, тэгээ санхүүгийн тайлан, бэлэн мөнгөний гүйлгээ гэдэг бүх юмнууд нь бол одоо ингээд ил тод байж идэг. За тэр мэдээллийг олж аваад тэр мэдээлэл дотроосоо яг өөрсдийнхөө хэрэгтэй гэсэн тоон үзүүлэлт баримтуудыг бол би яадаг вэхээр мэдээлэлээ татаж авчаад минийх Apple дээр болохоор Command F гэдэг ерөнхийдөө search хийчдэг. Тэгээ яг search-ээр би ямар үг харах гэж байгаа. Тэр үгнүүдээ ингээ бүгдийг search хийгээд яг тэр үг орсон хөгөлбөрүүдийг бүсрээд хараад үзээ явцдаг. Жишээ нь зарим тохиолдолд бол би яг компанийн менежмент нь ч юм уу те одоо CEO эсвэл нэлээд том албан тушаалтнууд нь сүүлийн үед тэр өнгөрсөн жилд хувьцаагаа зарж уу эсвэл одоо яг бэлэн мөнгө гар дээр үлдэгдэл хэд байсан дараа нь хэд болсон эсвэл нийт борлуулалт нь хэд байж байгаад хэд болсон гэдэг одоо яг юу хармаар байна. Тэрийгээрээ би бол search хийгээд яг нөгөө файлаар нь вебсайтнаас нь татаж авангуудаа тэрүүгээрээ search хийгээд харчдаг. За тэгээ санхүүгийн дүн шинжилгээнд бол мэдээж earnings буюу орлого, зарлага, хөрөнгө assets тэгээд үр төлбөр буюу liabilities-ийг нь илүү чухалчилж харна. Тэгээд мэдээж цаашлаад бүх санхүүгийн үзүүлэлтүүдийг нь бол нарийн сайн судалж үзэх нь зүйтэй. За fundamental analysis гэдэг маань бол одоо ерөнхий эдийн засаг, тухайн орчин, санхүүгийн нөхцөл, тухайн компанитай холбоотой, тухайн компани бизнес эрхэлж байгаа орчныг нь болон дотоод мэдээлэл, менежмент, санхүүгийнх нь мэдээллийг судалждаг юм байна. Тэгвэл technical analysis буюу техникийн суурь дүн шинжилгээ маань зөвхөн тухайн хувьцааны үн болон нөөцийн хэмжээг нь харьцуулсан судалгааг хэлдэг. Technical analysis бол ерөөсөө хувьцааны үн болон нөөцөд fundamental analysis-ийн одоо суурь дүн шинжилгээний эдийн засаг, тухайн бизнесийн орчны нөхцөл, санхүүгийн мэдээлэл нь бүгд тусгагдаж энэ хувьцааны үн болон нөөцийн хувь хэмжээнд тодорхойлогдож байгаа гэж үздэг учраас intrinsic value буюу одоо суурь дүн шинжилгээний мэдээлэл рүү ерөөсөө хардаггүй, зөвхөн хувьцааныхаа үн болон нөөцийн хэмжээр нь volume гэж ярьдаг. Харж одоо техникийн дүн шинжилгээг хийдэг. Тэгэхээр техникийн дүн шинжилгээ нь байна бол хоёрхан хувьсгч байдаг байна. Price and volume үн болон нөөцийн хувь хэмжээгээд. Тэгээд хамгийн гол нь энэ үн болон нөөцийн хувь хэмжээн дээрээ суурлаад pattern буюу бүтэц төлөвтэй төлөв нь юу нь ямар байгаа, давтамж нь ямар байгаа, trend буюу чиглэл болон хандлага нь ямар байгаа юм бэ гэдгийг ажигладаг байна. Тэгэхээр ерөнхийдөө техникийн гэдэг үг хэллэгтэйгээ утга нэгтэйгээр яг л одоо хоёр хувьсгчдээр суурлаад тухайн хувьцааны маань үн дээшээ доошоо хэрхэн хэлбэлзэж байна уу, ямар төлөвтэй байна, ямар давтамжтай байна, хаашаа чиглэсэн байна уу гэдгийг нь л харж ирээдүг forecast хийж одоо ирээдүг зөгнөж худалдаа авалт хийхийг хэлдэг байгаа. Тэгээд technical analysis хийх хэд хэдэн аргачлалууд бас байдаг. Зөвхөн price volume хоёр дээр үндэслэж агаад гаргаж байгаа одоо анализууд байдаг, аргачлалууд байдаг. Тэрний одоо хамгийн энгийн хялбар хэрэглэх боломжтойнууд нь бол simple moving average.
хамгийн энгийн дундаж энгийн хөдөлгөөнд дундаж гэж нэрлэгддэг байгаа. Тэгээ хоёрдугаарт нь бол support and resistance гэж явж байгаа. Support-ыг бол одоо би тулгуур гэж тайлбарлая. Resistance бол эсэргүүцэл. Энэ юу гэсэн үг вэ гэхээр стокны маань, хувьцааны маань үн тодорхой түвшин хүртэл доошоо буугаад буцаад өсчдөг. Тэгээд энэ одоо доод түвшинг давтамж нь ингээ хэрэг яг аль доод түвшин хамгийн доод түвшин болоод тулгуур нь болж өгөөд буцаага дээш нь хувьцааны маань үнийг дээш нь өсгөөд байна вэ гэдэг тэр давтамжийг нь олоод харчих юм бол яг тэрийгээ бол бид нар support гэж нэрлэдэг байгаа. Resistance гэдэг нь бол эсэргүүцэл буюу одоо хамгийн өндөр үнэн гэсэн үг байна шүү дээ. Дээшээгээ хувьцаа маань ямар үнэнд хүрээд тэрнээс дээшээ давж гарч чадахгүй одоо ингээ эсэргүүцэлтэй тулгараад буцаж доошоо буучаад байна вэ гэдгийг хардаг. Одоо тэгэхээр энэ support and resistance маань бол одоо доод дээд хоёрынх нь хэлбэлцлийг нь сүүлийн сараар нь, жилээр нь, улирлаар нь стокныхоо үнний доод дээд support and resistance-ийг харж агаад дүгнэлтээ хийхийг хэлэх нь. Тэгээд ихэнх хөрөнгө оруулагчид маань бол ерөнхийдөө support дээр аваад resistance дээр зарах одоо гол зорилготой байдаг. Тэгэхээр хэрв дүн шинжилгээгээ хийгээд за support level энээс ер нь доошоо унахгүй байх таа гэсэн таамаглал мэдээж хувьцаа маань нь бол техник анализ маань бол таамаглал дээр өнгөрсөн мэдээллийг дүн шинжилгээ хийгээл ирээдүг таамаглах учраас за яг энэ support level маань болж ин миний тулгуур үн маань бол энэ юм байна. Энээс доошоо бол нэг хол унахгүй байхаа гэсэн үедээ худалдаа авалт хийж эхлэх нь байна. Warren Buffett хэлсэн байдаг штэ, when everyone is fearful, be greedy гэд хүн болгон айж байхад илүү шуналтай бай гэд одоо магчлаад орчуулах юм бол энэ маань юу гэсэн үг вэ гэхээр хувьцааны үн унаад одоо support level хүртлээ унаад тэрнээсээ баг зэрэг ч гэсэн доошоо ингээ унжаах үед бол бүх хүмүүс айцтай байдаг. Яна энэ чигээр ингээ унаад ах юм биш үсттэй. Өшөө унвал яах юм бэ гэд яг энэ үед нь бол маш олон хүмүүс айцнаасаа болоод эсвэл одоо урт хугацааны хөрөнгө оруулалт хийгээгүй богино хугацаанд ашиг харж исэн бол унжлаа за заръя гэд тэгээд их хэмжээгээр зараад эхлэнгүүт буцаагаад нөгөө volume маань одоо хэм хэмжээ маань өсөөд эхэлдэг. Warren Buffett яг юу хэлээд байна вэ гэхээр яг энэ хүмүүс айгаад зараад унжаах үед нь аваа. Илүү шуналтай бай, илүү гав гэд. Саяхан одоо нөгөө нэг Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн нөхцөл байдал жоохон тогтворгүй болсон. Ялангуяа энэ хөрөнгөний зах зээлийн хувьцааны үн бол маш хэлбэлцэлтэй байсан. Энэ үед хүн болгон Warren Buffett юу хийх нү гэж анзаараа суужсэн. Тэгээ Warren Buffett бол маш их хэмжээний хөрөнгийг зараад cash бэлэн мөнгө одоо хуримтлуулаад сууж исэн. Тэр нь юу вэ гэхээр Warren Buffett ямар нэгэн байдлаар өөрийн авахыг хүссэн хувьцаа хямдхан болоод гараад ирэнгүүт бэлэн мөнгөтэй тэрийг авахтаа бэлэн өөрийгөө бэлдэж гинэ л гэсэн үг. Тэгтээ бол мэдээж хувьцаа хямдхан байлаа гэд яг valuation-ыг нь маш сайн харах хэрэгтэй. Ер нь энэ support and resistance level хамгийн доод үн хэдв, хамгийн дээд үн хэдв гэдгээ мэдсэн тохиолдолд хэрв forecasting сайн хийж чадах юм бол support дээр аваад resistance дээр зараад тодорхой хэмжээний ашигыг бол өөртөө олж авах бүрэн боломжтой болно гэсэн үг. Тэгээд 2 дугаар дугаараараа номын бит 2 бас ярьж исэн junk bond, penny stock гэд энэ дээр тоглолт яг хийж чаддаг хүмүүс нь байна. Энэ дээр тоглолт хийгээд мөнгө олж байгаа юм ч байна, алдж байгаа юм ч байна. Тэгэхээр аль болох $1 юм байна, 50 цент юм байна гэд хямдхан сток руу орох бол хэрэггүй байдаг. Хамгийн гол нь тухайн сток маань, тухайн хувьцааны маань үнэн нь компани өөрийн үнэлгээтэй хэр уялдаж гинүү гэдгийг нь харах хэрэгтэй. Зарим компани сток $100, $200 байж болно. Гэхдээ тухайн компани маань өөрөө хэдэн тэрбум долларын үнэлгээтэй бол энэ үн тэгээд дээрэс нь тухайн компани хувьцаа хэдэн ширхэг хувьцаа олон нийтээр арилжагдж байгаа юм бэ гэдгийг бас харах хэрэгтэй. За тэгэхээр technical analysis-ийн эхний арга маань бол simple moving average, энгийн хөдөлгөөнд дундаж.
Хоёр дахь нь бол support and resistance. Тэгээд миний хэрэглэх дуртай гурав дахь нь бол trend line байгаа. Trend line-ага би өөрөө хувьдаа бол одоо чиг хандлагыг тодорхойлсон шугам гэд нэрлэлчихсэн байгаа. Тэгээд ихэнх онлайн трейдинг платформуд бол өөрсдөө график чартн дээрээ тренд лайнуудыг одоо клик хийгээл одоо сонгоол автоматар тренд лайн нь зурагдчихдаг байгаа. Янз янзын тренд лайнууд. Тренд лайн нь бол ер нь бол up trend, down trend, хувьцаа өсөж гин үү, буурж гин үү гэдгийг нь тодорхойлж өгдөг. Тэгээд тренд лайна би Fibonacci-тэй хамтруулж ашиглах айгуу дуртай. Fibonacci нь бол бас одоо платформн дээр нь бэлэн байж идэг. Тэгээ яг ямар тренд лайн зурмаар байгаагаа сонгоол Fibonacci calculation-ыг бас сонгочихно. Fibonacci гэдэг нь болохоор өөрөө нөгөө нэг Италийн нэг mathematician байгаа. Тэгээ тэр хүний гаргасан онол дээр тооцоолол дээр суурлаад стокийнхоо одоо хамгийн доод үн дээр нь би суура тавиад тэгээ хамгийн дээдл рүү ингээд тренд лайна татангууд одоо яг чартн дээр л өөрөө хийжтэй. Мэдээж энэ олон үнэлгээ дүгнэлтүүдийг бол технологийн дэвшилтэд өгөгдлүүдийг ашиглаж л хийх хэрэгтэй. Тэгжээж өөртөө цаг хэмнэн тэгээд арай илүү accurate үнэн зөв мэдээлэл авдаг байгаа. Тэгэхээр би тренд лайна бол автоматар платформ дээр өөрөөр нь сонгоод зуруулаад тэгээд Fibonacci лайнуудаа бол бас гаргаад ирдэг. Тэр маань бол дараагийнхаа подкастаар би та бүхэн илүү тайлбарлая. Яг Fibonacci-г ер нь яаж ашигладаг вэ гэд. Гэхдээ та өөрсдийнхөө платформн дээр ороод Fibonacci гээд хэрв Fibonacci line зурж өгдөг бол тэрийг нь сонгоод зураад үзээрэй. Тэгэхээр илүү олон support and resistance-ийг биднэрт гаргаж харуулад яг одоо нэг хамгийн low and highest point-уудыг бас зааж өгдөг ийм Италийн математикчийн theory-н дээр үндэслэн ийм аргачлал байгаа. За тэгээд би та бүхэндээ өнөөдөр бол fundamental analysis буюу technical analysis гэж юу юм бэ? Тэгээд technical analysis дотор хамгийн өргөн хэрэглэгддэг simple moving average, support and resistance, trend line-ийн талаар дэлгэрэнгүй ярьж өгсөн. Fundamental analysis гэдэг нь бол ерөнхийдөө overall economy-го судалж байна. Тэгээд салбараа судлана, тухайн компанийнхаа санхүүгийн нөхцөл байдлыг судлана, санхүүгийн тайлан мэдээлэл. Тэгээд менежментийн бас судлана гэсэн байгаа. Би ерөөсөө компани тухайн менежмент, компани үндсэн одоо зорилго, үнэт зүйлийг маш их харж үздэг. Одоо хувь хүнийхээ хувьд бол маш олон инвесторууд байдаг л да. Яг за энэ компани юу хийдэг яадаг нь хамаагүй надад ашиг олж илээ гэвэл би болохоор эсрэгээрээ жоохон яг тухайн компани яг ямар үйл ажиллагаа явуулдгийг зөндөө ашиг олоод байгаа мөртлөө байгальд хор хөнөөлтөй эсвэл ажилчдынхаа ажиллах орчин хөгжүүлэхгүй мөртлөө сайжруулахгүй мөртлөө хөрөнгө оруулагчдаа илүү их мөнгө одоо цацаад байдаг эсвэл өөрсдөө их хэмжээний мөнгийг үрээд байдаг. Иймэрхүү компани зүйл нь тодорхойгүй эсвэл зөвхөн ашигын төлөө юм компаниудыг бол би хөрөнгө оруулахад бас жоохон эргэлздэг. Яагаад тэгэхээр эцсийн үр дүндээ бидний мөнгөөр л энэ компаниуд цаашаа хөгжиж, өсөж, дэвшиж байгаа. Тэгэхээр зөвхөн ашгаа хараад мөнгө хийгээд байвал нөгөө компани маань за үнэт зүйл байхгүй байсан ч гэсэн эсвэл бид нар одоо юу ч хийжсэн байсан эднэрт л ашиг олж өгч байвал болж гинэ гэд үйл ажиллагааныхаа чиг хандлага нь хүртэл өөрчлөгдөд явцдаг. Тийм учраас хэрэг би урт хугацааны ашигтай ажлыг гэж бодож байгаа бол мэдээж урт хугацаанд үнэт зүйлтэйгээ уялдсан үйл ажиллагаа явуулдаг компанийг л сонгож хувьдаа хөрөнгө оруулах нь маш чухал. За тэгээ багахан тип өгөхөд бол сүүлийн үед ялангуяа Америкт бол эрчим хүчний салбар тэгээд дээрэс нь нано технологийн салбар тэгээд baby boomer generation маш их одоо тэтгэвртэй гараад өндөр насанд хүрж байгаа. Тэгэхээр тэр хүмүүс зориулсан болон ер нь эрүүл мэндийн салбар бол Америкт маш хурдцтай хөгжиж явж байгаа. Эрүүл мэндийн салбарт ажиллах, эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалт хийх, эрүүл мэндийн салбарын хувьцаа авах бол өөрөө урт хугацаанд маш үр өгөөжтэй гэж үзэж байгаа. Жишээ нь орон сууц барилгын салбар бол тийм ч ашигтай биш байгаа.
ер нь бол millennials байшин авахаасаа илүүтэйгээр байшин түрээсэлж амьдрсан зүгээр юм байна гэд нэг ийм тогтмол орчинд нэг ийм тогтмол хэв маягтай амьдралын хэв маяг руу шилжихэд арай бэлэн биш байгаа. Millennials маш их одоо өөрчлөлт шинжилтийг хүсэж байдаг учраас тэгэхээр millennial маань бол ойрын сүүлийн жилүүдэд бол байр авах нь маш бага. Харин байр түрээсэлж байгаа. Тэгээ компаниуд маань бол яг тэр үеэр мэдээж барилга байгууламжаа барих хэрэгтэй болно. Энд бол эрүүл мэндийн салбарын эмнэлэг тэгээд одоо настангуудыг асрах assistant living houses барихад маш ашигтай байгаа учраас тэр чиглэл рүүгээ бол компаниуд, барилгын компаниуд ялангуяа илүү төлхөө ажиллаж байгаа. Гэх мэтчлэн хамгийн сүүлийн үеийн мэдээллүүдтэй ойрхон тэгээд бас эдийн засгаа бага хэмжээгээр ойлгодог. Тэгээд дээрэс нь technical analysis-а бас тодорхой төвшөнд нь өөрөө хийчдэг болоод тэгээд платформ дээрээ маш сайн бүх үйлдэл үг үсгүүдийг ойлгодог болоод тэгээд хувьцаагаа худалдан авах байхаа гэж найдаж байна. За тэгээд дараагийн дугаараараа уулзах хүртлээр түр баяртай. Дараагийн дугаараар би Монголын хувьцааны зах зээлийн талаар мэдээлэл авах зочноо урьж оролцуулахаар төлөвлөд байгаа. Сая цагаан сар таарад Монголд байгаа зочин маань жоохон завгүй байсан. Одоо ингээд боломжийг нь харж агаад зочноо ярилцлаганд дуурайд. Тэгээд дараагийн дугаараараа ялангуяа Монголд байгаа болон Америкт байгаа хүмүүстэй ч гэсэн Монголын хөрөнгөний зах зээл юу яг юу болоод байна гэдгийг илүү дэлгэрэнгүй яриулъя гэж бодлоо. Монголд одоо сүүлийн үед Lendman, тэгэл Basalt гэл айгүй олон компаниуд хувьцаагаа гаргаад эхэлсэн. Тэгэхээр бид нар Америкт байгаа өөр дэлхийн өөр өнцөг булан бүрт тархан сууж байгаа монголчууд маань бас юу болоод байна те бид нар авах ёстой юу, монгол хүнийхээ хувьд бид нар Монголынхаа компанид хөрөнгө оруулалт хийх ёстой юугүй юу гэдгийг эргэлзээд мэдээлэл нь дутмаг байгаа бол би одоо ингээд зочноороо дамжуулаад та бүхэндээ л болох хэрэгцээтэй мэдээллийг хүргэж чадна баха гэж найдаж байна. За тэгээд та бүхэнд өдрийн өглөөний оройн мэндийг хүргээд өдрийг сайхан өнгөрүүлээрэй.